Сайн байна уу? Clarins Skin Spa-д дөрөвт хичээлдээ ажиллаж буй Гооцэгч Сүлдчимэг байна. Энэ жилийн тренд болж буй саатай мейкапын бүтээгдэхүүнээр танд гоёлын будалт хийж үзүүлье. Энэ удаагийн будалтныхаа суурьнд Instant Poreless буюу base одоо primer хоёрын хосолсон бүтээгдэхүүнээр суурь тавьж өгнө. За, энэхүү бүтээгдэхүүнийг та тогтмол өдөр болгон нүүр будалтандаа хэрэглэж өгснөөр арьсны нүхжилтийг одоо мэдэгдэхүйцээр дарж өгөх буюу нүүрний хялгасан болон зураасан үрчлээг багасгаж өгдөг байгаа. Ингэснээр таны будалт илүү толигор харагдаж өгнө гэсэн үг. За, энэ бүтээгдэхүүнийг та тогтмол өдөр болгон хэрэглэж өгснөөр давхар нүх агшаах үйлчилгээтэйгээр илүү онцлог бүтээгдэхүүн байгаа. За, суурь кремээ Everlasting буюу хагас matte хэлбэрийн 18 цагийн барилттай кремээр тавьж өгнө. Энэхүү крем нүүрний өөг сайн дарж өгөх бөгөөд гол онцлог нь хувцсанд наалддаггүй, нарны хамгаалттай байгаа өөрөөсөө. За, Everlasting-ийн крем нь болохоор matte хэлбэрийн ч гэсэн арьсанд маш сайн чигшил өгдөг. Хэрвээ та хүсвэл кремээ багс болон эсвэл спонжийн аль дуртайгаараа эсвэл гараараа түрхсэн ч болно, арьсанд маш сайн шингэж өгдөг байгаа. За, өнөөдрийн будалтандаа болохоор манайх Clarins-ийн ийм багсыг ашиглаж байна. Нүүрэнд одоо ямар нэгэн зураас гаргахгүй бөгөөд ерөөс үсэн нуумдгүй их зөөлөн хэлбэрийн багс байгаа. За, ингээд үзэр рүүгээ хөнгөн бусгаад өгч болно. За, өнөөдрийн будалтандаа dark brown буюу хөмсгний харантайгаар бүгдээрээ хөмсгөө зурж өгье. Хөмсгөө бүгдээрээ энэ хөмсгний тэнээр будаж өгнө. За, энэ нь болохоор ингэж будчихсанаар илүү хөмсөг маань уусалттай буюу илүү өөрийн мэт натурал харагдаж өгдөг байгаа. Instant Light буюу одоо хэсэгчилсэн өө дарагчаар хөмсгнийхөө хэлбэрийн өөгийг нь дарж үзүүлье. Энэ өөртөө уртын амь хэрэглэх багстай байдаг учраас хэрэглэхэд буюу цүнхэнд авч явахад маш хялбар бүтээгдэхүүн байгаа. За, ингээд шингээж өгнө. Кремтэйгээ уусгана. Instant Concealer. За, энэхүү бүтээгдэхүүн болохоор цохины орчмын өөг сайн дарж өгнө. За, энэ бүтээгдэхүүнийг та байнга хэрэглэж өгснөөр нүдний доод талын хөхрөлт болон цохиныхоо ойр орчмыг будахад одоо илүү хялбар болж өгнө гэсэн. За, өнөөдөр нүднийхээ будалтын суурь ягаан өнгөнөөс саатай ягаан өнгөнөөс тавьж үзүүлнэ. За, өнөөдрийн будалтын маань гол өнгө болох саатай моно байгаа. За, саатай моногоо тавьцгаая. За, энэхүү саатай тэн маань ширхэг, сааны ширхэг их томтой учраас нүдийг илүү нэг бүлцэн харагдахаас сэргийлж өгөх буюу илүү гялтганасан өнгөлөг харагдуулж байгаа. Цэнхэр өнгийн саатай моногоор өнгө нэмж өгье.. Waterproof буюу усны хамгаалттай харандаа байгаа тосон хэлбэрийн. За, энэ харандаагаараа бүгдээрээ нүдээ хүрээлж өгнө. За, харандааныхаа бор өнгөтэйгээр нүднийхаа дээд хэсэгт нь контурын суурь бэлдэж тавьж өгнө. Өнөөдрийн будалтандаа eyeliner ашиглаад бүгдээрээ контур тавьцгаая. За, будалтандаа дөрвдийн маскара буюу илүү сайн сормуусыг тэрвэйлгэж, өтгөрүүлж өгдөг сормуусны будгаараа будацгаая. За, та энэ сормуусны будгаар тогтмол сормуусаа будаад байвал сормуус маань өөрөө чийгшил тэжээл аваад илүү хурдан ургах буюу өтгөрж өгдөг байгаа. Glow to glow буюу одоо хацар өнгөлөгч гэрэл сүдрээ тавьцгаая. За, энэхүү гэрэл сүдэр нь болохоор юм бронз өнгөтэй. Арьсыг илүү нэг гэрэл цацарсан. За, энэ бүтээгдэхүүнээрээ сүүдэр тавьцгаая. Бүгдээрээ спонжоор тараацгаая. Энэхүү одоо гэрэл сүүдрийн маань гол давуу тал нь юу гэхээр гараараа тарааж өгч болдог. Заавал одоо спонж юм уу багс хэрэглэх шаардлагагүй. Ерөнхийдөө нөгөө багс спонж хэрэглэх дургүй бүсгүйчүүд маань шууд хөнгөн гараараа тараагаад түрхчихдэг байгаа. Манай бас мөн юм цүнхэнд авч явахад авсаархан бөгөөд чамин савлгаатай гэрэл, сүүдэр бүтээгдэхүүн маань байдаг байгаа. За, энэ хөнгөнөөр одоо та өөрөө будгаа хэрхэн сэргээх үү гэж бас хөнгөн харуулъя. За, гэрэл хэсгээр нь. За, энэ маань бас будгийг маань их зөөлөөлж уусгаж өгдөг байгаа. За, гол нь та ямар ч гэсэн цүнхлээд аваад явахад илүү тохиромжтой савлгаатай. Аль 7 номерын хацар өнгөлөгчөөр өнгөлж өгье. За, хацар өнгөлөгчнүүд бол маш олон өнгөний сонголттой. За, яг ямар хуу өнгийн хацартай баймар байна. Сонголт бол байгаа. Өнөөдөр уруулаа дөрвөн өнгийн харандаагаараа хүрээлж өгье. Энэхүү харандаа маань ерөнхийдөө авч явахад савлгаа маш гоётой ийм харандаа байдаг байгаа. За, энэ харандаагаар одоо нүдээ хүрээлж болно. Уруулаа хүрээлж болно. Ерөнхийдөө хэрэглээ бол маш өргөн хэрэглээтэй. Өнөөдрийн уруулын будалтын одоо хамгийн гол хэсэг болох саатай өнгө байгаа. За, энэ болохоор water буюу одоо усны хамгаалттай уруулын будаг. Энэхүү усны хамгаалалт уруулын будаг нь 300 удаагийн үнсрэлтийг одоо тэсвэрлэх буюу та уурлаа будсан байж байгаа үедээ хоол идэх юм уу одоо юм уух тохиолдолд арилахгүй гэсэн үг. А мөн одоо таны хэрэглэж буй хундаг эд нарт одоо таны уруулны орон үлдэхгүй маш гайхалтай будаг байгаа. Будагны маань гол онцлог нь болохоор matte харагдаж өгдөг байгаа. За, ингэснээрээ буюу одоо ингээд ямар нэгэн арилахгүй бас толбо үлдээхгүй гэсэн. За, хэрвээ та одоо уруулын будаг чинь яг энэ matte будгаар будангуут урууланд одоо яг тийм хуурай одоо жоохон тухгүй мэдрэмж төрүүлэх байвал ийм lip oil-ыг бас дээрээс нь давхарлаад хэрэглэж болно. Энэ маань өөрөө саатай учраас бас яг уруулны өнгийг маш гайхалтайгаар зөөлнөр сэргээж өгдөг oil байгаа. За, энэ oil-ны маань гол онцлог нь юу вэ гэхээр энэ oil маань уруулыг бамбайлаж өгдөг үйлчилгээтэй. Бамбайлаж өгнө гэхээр одоо уруул маань илүү цоргоор Дур булаан харагдаж өгнө гэсэн үг. Powder тавьж өгнө. Энэ powder ыг түрхэж өгснөөр нүүр маань одоо хэт гялайхгүй, тослогдохгүй, илүү гоё natural харагдаж өгнө гэсэн үг. Clarins-ийн хамгийн гайхамшигтай бүтээгдэхүүнүүдийн бас нэг болох юм. Нүүрний сав байгаа. За, энэ сав маань өөрөө маш нарийн ширхэгтэй учраас таны арьсыг илүү гялалзсан гайхалтай харагдуулж өгнө. Тэгэхээр та хүсвэл зөвхөн одоо хацар шанаа хэсэгтээ саагаа тавьж болно. А эсвэл бүтэн нүүрэндээ тавьж болно. За, энэхүү савны гол давуу тал нь юу вэ гэхээр сав маань тогтоц маш сайтай, хувцсанд наалддаггүй. А мөн та энийг биендээ түрхэж бас болно. Ингээд төгсгөлд нь Clarins-ийн Fix буюу Mist энэхүү бүтээгдэхүүн нь 100 настын найрлагатай, сарнайн охин үнэртэй энэхүү mist ээ хамгийн түрүүнд будгаа тогтоох буюу арьсаа гоё сэргээж өгөх үүднээс. Тэгэхээр энэ mist нь болохоор маш нарийн тоосон зэрэг хэмжээнд ширхэгтэй учраас таны арьсан дээр бөөгнөрөхгүй, будгийг бүтэн өдрийн туршид тогтож сайтай, илүү гайхамшигтай харагдуулж өгнө.